За эрхэм үзэгч таны амар амгалан айлтгая. Манай Малчин телевизийн нэгэн дууны түүх нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийн нэвтрүүлгээрээ бид нэгэн дууны талаар, нэгэн андын дууны талаар за тэр дууг зохиох болсон, за тэгээд дуулсан, тэгээд аян хийсэн гэдэг ийм хүмүүстэй уулзаад бид сууж байгаа. За тэгэхээр би дөнгөж сая бид ярилцж байгаа дуу гэдэг 3 жигүүртэй юм байна гэдгийг олж мэдлээ. За өнөг хүртэл 3 жигүүр гэдэг нь би одоо ер нь их анзаардаггүй байж. За эрхэм үзэгч таач гэсэн бас энэ талаар мэдэж авахд илүүдэхгүй болов гэж бодож байна. За тэгэхээр дууны 3 жигүүр миний хажууд сууж байгаа. За жишээлбэл дууг дуулсан хүн, аяыг нь зохиосон хүн, үгийг нь бичсэн хүн гэдэг 3 хүн сууж байгаа юм. За тэгээд манай нэвтрүүлэгт оролцож байгаа за энэ зочдыг эрхэм зочдыг бол би та бүхэндээ танилцуулъя. Яагаад тэгэхээр бид нар бүгдээрээ мэддэг ч гэсэн яг дуу дуулж байх тэр үеийн, ая зохиож байх тэр үеийн, за тэгээ үг бичиж байх тэр үеийг бид нар мэддэггүй ч магадгүй. Тийм учраас харан хамтлагийн, за Монгол улсын төрийн соёрхолд харан хамтлагийн, за дуучин, лав өгсөрн, за харан хамтлагийн анхлагч, инх манлай, Монгол улсын гавьяч жүжигчин, за тэгээ дууны үгийг бичсэн манай Малчин компани зориг, чин зориг бид нар энэ нэвтрүүлэгт бүгдээрээ энэ дууны талаар ярилцах гээд ирсэн байна. За хөтлөгч инх болдвол харин энэ хүмүүстэй ярилцах юм аа өнөөдөр. Тэгэхээр бид нэ түрүүн бас нэлээд ярьж суусан. За яг үеийн улсууд ч юм байна. Надад их гайхалтай санагдсан зүйл нь болохоор зэрэг андыг бид нар яг ингэж дуустдаг юм байна гэдгийг би мэдчих авлаа л да. Яг хөө бид нар найзуудтай байдаг. Найзууд маань янз бүрийн шалтгаанаар бид нар ойр дотн байдаг, холдсон байдаг. Тэгэхээр зэрэг би лавгаагаас эхэлж асуух гэдэг. Бид нар түрүү ярьж байхад энэ дууг би ингэж дуулсан юм аа гэж түрүү ярьж байсан. Яг яаж дуулсан, яаж дуулвал өөрийнхөө хэмжээгээр өөрийнхөө одоо хүсэл бодлоор андыгаа дурсан бэ гэж би асуух гэдэг. За мэдээж үг аяа бүгдээр их гоё болсон. Чи бүгдээр надад таалагдсан гэсэн үг шүү дээ. Тий. Гэхдээ яг энэ хоёрын үгэнд ороод дуусчвал нэг жоохон тийм ингээл тий. Ааха. Тийм байгаад байгаа юм шиг санагдаад би. Яа. Ялж байгаа. Гэхдээ нэгэн дэгийгээ дуусж байгаа ч гэсэн тэгээ гоёор дуусмаар байна шүү дээ. Харин тий. Заавал ингээл уйлаад одоо тэгмэргүй байна би. Тий. Надад харин тэрийг дуудаал тэгвэр. Чи одоо бидний дуу зохиогоо дуулж байгааг харж гин үү? Сонсож гин үү гэмээр тийм маягаар дуулъя гэж бодсон. Яг энэ дууг сонсоод яг түрүүн чинь дуу дуусан тухайг чи яриад ахаар зэрэг хажуудаа байгаа найзгаа мөрөн дээр налгахтаа дуулж байгаа юм шиг санагдчихсан байхгүй. Одоо тийм нөгөө хий найзгаа. Тий, хий найзгаа мөрөн дээр налгахтаа тий. Өөш чи наашаа араач гэдэг ч юм бид нэр хам. Тэгэхээр ер нь тэгж ярьдаг үстэй. Хүн тийм хүмүүс чинь биднийг сонсдог гин. Тэд нар ярихаар бид нар сонсдгоо. Тийм учраас бурхан болцсон ээж авда сүү өргөж игээд байдаг үстэй. Бид нар аав. Тэдээс юу гуйж бид нар сонсно. Тэгээ тэд нар сонсдог. Бид нар сонсдоггүй юм байна. Тийм. Бас тэр би тэр нөхөрт сонсохын тулд хей. Яг явсан байж тээ. Тийм. Нэг юм найзаагаа дурсан, ээжигээ дурсан, аавыгаа дурсан тийм дуунууд биш. Одоо босч хэмжлэг бол чинь тэрийг ярих юм бол. Тэр шиг нэг юм баймааргүй шүү дээ. Тэр шиг биш санагдсан байна. За бид гурав ямар ч тэгж найзаагаа дурсмааргүй л. Яг ямар үедээ бид нар найз байсан бэ? Ямар цогтой найз байсан бэ гэдэг юм. Ямар үедээ бид нар үерхийж явсан бэ? Юу хийж явсан бэ гэдгийг одоо бид нар хадгалаад үлдэхэл хэвээр юм шиг. Тэрнээс байхгүй болцсон гэж дурсах биш. Байгаагаар дурсах. Яг хажууд байж байгаа юм шиг л аваад л одоо энэ бид нар өөрсдөө нэг өдөр явна үстэй. Тий. Тэр үртлээ тэр хий найзгаа бас гол явах байхгүй юу? Тийм дуу хиймээр байгаа. Тэгээд дуулсан тэгж дуулсан тий. Тийм стилээр дуу. Тий. Эхлээд дууддаг. Хей гэж дууддаг. Дараа нь тэгээд яваад найзын тухай гэхээр зэрэг тэрнээс гадна бас нэг хэлжээстэй. Би одоо жишээлх юм бол өөрийнхөө найзуудыг бас бодож байлаа. Тий. Яг тэр дуу. Бас ингэ миний найз явцал байж байгаа шүү дээ. Мандагийн найз бас явцал байж байгаа.
Угаасаа бурхан багш хэлсэн биз дээ. Аа. Үндэс мөчөр бүтэн мод гэж үгүй. Бүр хайл бүтэн гэр гэж үгүй шүү дээ. Бүгдээрээ л бид нар ч өмж шүү дээ. Аа. Тэгэхээр тэрийг заавал ингээл тийм ээ тий. тэгээд амиргүй байдаг байхгүй. Би жоохон тийм сахилахгүй талдаа тэгээд чи байгаа шүү энэ. Хойморсуу. Хоёр ахвал хойморсуу тэгэл. Тэгээд бол гоё. Тэгээ яг тийм нөгөө байхгүй орон зайг нь бид нар өгүүлэх биш байгаа юм шигээр хамт байвал их гоё. Одоо мөнхөд үлдэх юм болов гэж надад. Одоо гоё гэж үг байгаа бол гоё юм байгаа гэж миний ээж надад хэлсэн. Аа. Тэгэхээр би гоёгоо л дагна. Тийм. Тэгээд энэ дууга одоо бараг нэг 14 хоног нухаж хийсэн баха. Нэлээд бодож байгаад 2 жая хийгээд тэгээд нэг аяа сонгож аваад аяанд дуусгачаа тэгээд авгаадаа сонсгоод тэгээ өгөн дээр нь дуулж үзэж байгаа лавга маань энэ үгийг ингэчээ. Тэр үгэнд игчийгээд солиод. Тий утга санааг нь бол засахгүй шүү дээ. Тий утга санаа нь бол байдгаараа тааруулаад жижиг саж газар. тэгээд л дуу бэлэн болсон. Тэгээд дуу бэлэн болоод чин зөрөгтэй сонсгосон. Зөрөгөө маань одоо дуу өглөө дуустал нулимстай сонссон да. Ягаад хэн нэгэндээ ахтай гоё дуу хийх гэж ингэж ирэмэлцдэг. Бас зүрхөө өвдөгдөг. Аа. Дахиад л үлдээ гэдэг. Тэгэд энэ миний хоёр найз дэндүү гоё юм л үс. Би зүгээр л магтмал ярьж. За нэг гонхтой юмаргүй. Гэтэ нэг гонх руу очих гээд байгаа. Тэг сайн одоо найзынхаа тухай хийсэн тухай би нэг тийм айхтар дааж биш. Тэгэд манлайд өгнүүдээ өссөн. Би зөвхөн манлайд нэг юм хэлсэн. Зөвхөн санаж байгаа. Тэр үг жишээлбэл хэр зэрэг их солигддог. Одоо энэ дээр байна. Тэгээд би эхлээд нотгийч хат нурлаа чамайг явслаас хойш бүх юм юу ч болооч гинөө хачир галзуу хүний үгтэй бичсэн байна. Гэхдээ дууны шүлэг би ерөөсөө би тийм ундаг хүн биш шүү дээ. Хол инзаанд гарахад андамин чи гэх тийм хошуугээр дайлж мөрдүүлдэг сон энэ зүгээр л ингэж нүтэн смахтууд Хол замд гарахад андамин чи хошуугээр дайлж мөрдүүлдэг сон Хорвогийн үнэн хутлыг дэнсэлээ Хашигнөж байгаад үлддэгсэн би аяны тухай аян их чухал байсан юм шиг. За манлаа бол битэр олон удаа зааг шидэлж би манлад нэг л зүйлсэн баг. Одоо хаан амар бачимдж байгаа. Амар тийм заагсан бүр хүн дөрөг маягийн тийм зүйлүүдийг хүссэн байхгүй. Гэсэн манай хүн бол зүгээр л их гоё тавилууд тавьсан. Гитарын дууралтууд тэгээд дараагийн амар гоё тавилууд байдаг шүү дээ. Яг хүн бол дуу гэхээс хөгжмийг илүү сонсдог. Миний хувьд. Тэгээд зарим хүмүүс их дуугийн үгүй нэгсэн сонсдог юм шиг байна. Цаг дуудахгүй юу? Чимэж гэнэлээ. Ороод ирчих. Бид хөрөлцсөн. Хөөе, манлаа энэ хараа дээгүр. Би өгнө бол манлаад захиалгатай бол болох юм бичгүй ингээд нөгөө ийм төсөөл биш үү? Ингээд чаг бачуусан янзтай л хий гэж хэлэхгүй да. Тэгсэн манлаа жахан дээгүр хийж тэгээ би энэ чинь чадахгүй юм байна гэдэг. Тэгсэн манлаа бид тэр санаж байгаа зү.
Коридорт явж жаахан дээгүүр явчих харин тийм баха гэсэн. Өөртөө ярьж явчих. Тэгээд очиод жаахан доошлуулад тэгээ нэг л дууссан. Нэг л удаа. Нэг л удаа дууссан. Тэгээд лавга тэгшээ. Би энийг хадагтаад болно. Хон тэр дунд хайртай болсон биш. Бид дараа сонссон зүгээр л ойлмаас байсан. Тэгэл клипийн Ер нь бол зоглоо өгсөн зоглоо байсан шүү дээ. Найзгаа алдах гэдэг чинь юу гэсэн үг юм бэ гэдэг чинь. Санаа юм гэдэг ороод ирнэ.